Доктор гарч ирсэн. За ингээд байж нэр нэрээ. Энэ тэлэд нэвтрүүлэг үлдэж байна. Нэвтрүүлэг үлдэж байгаа. За яаж вэ? Очоод авсан уу? Тавалтаа дэс дуудлах шиг ийм том цогтой. Цогтой гарч байгаа юм шиг. Тэгээд л үдээд идэг ээ. Аха. За энэ тайсгалаа ерэн бүүчи байна. Инкватор байна. Энэ гол мэдхгүй нэг залуу. Болсон сэлдэх хөлөөд. Энэ өөрсөлттэй мэдгэж байгаа. Яг мэдгэж байгаа. Нэг ядархаа байлна. Би эсэргүүцэл сайжруулдгээл гол мэдэрх. Тэгээд юм дагаа тасчихж байгаа зү дээ. Аяе, тий нэг охин бай. Аяе. За, тунгаа хий донжи. Зургаал хонж штий. Аяе, хонж штий. За, энэ дэг штий. За, энэгээр хин бай. Аяе. Тэр хүнчлийн цаа нь юу байгаа юм болоо? Харагдаач. Юу аа мэд лээ за үдэгдүүлэх юм шиг. Хм. Баха юу? Би хүрээ. Баха. Тэрч яцсан юу? Яа, энэ нөгөө үдээ. Хамгийн их зүйл. Насаар тэр. Тэ тэрөө хэр удаж чинь? Аа, бараг бараг таран. Сар болцсон уу? Харин. 37 онц на шаардлаа тий. Яаж юм? Ядарж юм? Гой байгаа зү. Гой. Одоо гой формд орж гин үү? Мэдэгдэж байгаа зү. Одоо зоохгүй гой хол тесэрдэг болмоор богинохон биш хол дандаа зайна. Анлын хичээл хийж байгаа байх. Аа. Бүгдээр. Айнда. Аа, энэ. Гориг. Тэд хоёр удаж шүү дээ. Энэ хоёр. Үтж байгаа юм хараа. Кан. Кэван. Муу хат зоо. Аа, шижирээ аваргатай таваад байгаа юм байна. Гадаа гэрийн гадаа тугал битрээ авчихсан. Мотор билдэв шүү. Яа, онцоо. Энд дэсаа нам онсон. Хоёроо онцоо. Энэ газар нь амар задарсан юм байна шүү. Аз тохооц штий. Саяхан нэг хинтээ тоглоход юм гээ жоохон байсан чинь ингээ бүр томлчих. Яаж вэ жоохон гүйлчих. Хажуусаа тохооцгүй одоо уцаас руугаас харуулна. Надо